За ойрын үед Чикагод их хүүтэн өдрүүд үргэлжилж байна. Энэ өвлийн хамгийн хүүтэн цагаагаар яг одоо болж байна. Хойд төлөлийн хүүтэн урамсгалтай салхи орж ирсэн гэсэн. Тэгээд нуур маань хэр хөлдөж вэ гэж үзье гэж бодоод ирээд дроноос гэж үзэж байгаа нэ. Одоо дроноор эрэг дагуулж дагуулж явлаа. Их хүүтэндээ одоо цэлцэр бол 30 хэд рүү очиж байгаа шиг байна. Тэгээд энэ хүүтнийг мэдрий гэж бодоод хэр зорин ирээд бичлэг хийж байгаа нэ. За энэ дрон маань ингээд эрэг дагуулж явууллаа. Энэ цаана бол одоо энэ Lake Shore буюу нуурын эргийн тууш зам байна. Манайхан бол хурдны зам гэдэг. Ер нь бол яг Монгол замын хөдөлгөөний дүрмээр бол тууш зам юм байлаа. Ямар нэгэн өөр замтай огтлолцохгүй гэрэл төхөө байхгүй. За дахиад нэг эргэчи. Би өөр өдөр буланд цаана нэг сандал дээр сууж байгаа. Мичиган нуур бол одоо асар том талбайтай. Яг талбайн хэмжээгээр бол байгаль нуураас том нуур. Чикаго хот бол яг Мичиган нуурны баруун урд хэсэгт байрладаг. Яг нуурын эрэг дагуу байрласан хот. Америкийн 3 дахь том хот нь. Нью-Йорк, Лос Анжелесийн дараа л ордог. За буцаад буулгад яад орно. Одоо тэр сандал дээр би сууж байна. Гараа өргөөд. За нэг юм дорооны бичлэг хийлээ. За ингээд нуур маань хөлтжээ. Хүүт өдөр шүү дээ. Зорж ирээд мөсийг харж байна. Анзэн хөлтжээ. Хүмүүс иртээ сонирхол гэж шүү дээ. Чөтөр өнөөдөр хоёр ингээд энэ жилийн хамгийн хүүтэн өдрүүд тохиолдож байна Чикагод. Цаахан хөлтжээ. Энэ бич ч одоо 100 бол хүмүүс бужигнж байдаг газар шүү дээ. Тэгсэн чи одоо хөлтчих. Гэтэ бүрэн хөлтөөгөө нөө энэ жижиг мөсн хөвгөөд лавал дээгүүр нь явахааргүй байна. Янз. Ойна. За энэ харууд одоо 2 дахь өндөр Чикагогийн Джон Ханкок. За нэг хөвтчээд ус руу гар дүүж үз тийм үү? Бичлэгээ хийхэд буцаж явна. Одоо буцахдаа машин дотроос жоохон даунтауныг харуулъя гэж бодоод хотын төвийг даунтаун буюу Чикаго хотын төвийг. Одоо даунтаун гэдэг үгийг утгач одоо доошоо суурин л гэсэн утгатай. Тэгээ хүмүүс бол одоо яаж энэ үгийн үүслийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ таахад бол нэг юм уулын дээгүүр газар хүмүүс амьдарч байгаа л тэгэл яг төв орхойгоо төв рүү доошлыг гэдэг үгнээс л гарч ирсэн юм болоо да. Тэгээ хотын төв нь бол Чикаго хотын төв чинь өөрөө бас их нэг их том бол биш. Монгол Улаанбаатараар бол их тойруу дайны газар л хамгийн өндөр байшингууд нь байгаа. Чикагогийн өндөр байшингууд бол Америкта нэлээд ихтэй орно. Ер нь ч дэлхийд ч ихний 10 дотор бараг 6 дээр гэлөө 5 дээр гэлөө ордог гэсэн 100 метрээс өндөр байшингийнхаа тоогоор голын өндөр байшинтай. Одоо би энэ Мичиган гэдэг удмаар явж байна. Мичиган удам бол том төв удмуудын нэг босоогоор хойноос уршаа чиглэлтэй үргэлжилсэн. Тэгээд машины камер дээр бичсэн бичлэгнүүдийг энд оруулж ирээд гэрэлт өндөр зогссон хэсгүүдээ насцсан. За одоо ингэ явж байна.
өнөөдөр агсаа өдөр хүмүүс ажил төрөл хийх нь гээл зүгээр амарч байгаа гэнэгаа. Одоо яг энэ аваар бол дэлгүүрүүд байдаг. Одоо энэ дэлгүүрийн нэрүүд харагдаад байна. Брендийн дэлгүүрүүд. Бренд гэдэг чи одоо зүгээр бүтээгдэхүүний брааны шашиг шүү дээ. Тэр нэг тийм мундаг гэхээсээ илүүтэй зүгээр л үйлдвэрлэгчийн маркетинг одоо энэ буцаад ертөнцийн зүгээр бол уршаа яваад тэгээд голын эргээр яваад хортны зам руу орох санаатай л явж байна да. Чикаго ер нь Америкт цас ороод хайлахад л халтаргааг болцсон мэдэг. Давсыг бол маш их татдаг юм билээ. Тийм болохоор ингээд машинуудыг загалал саарл болчихно. Өвөл болохоор ер нь өвөл болохоор яг л Улаанбаатар шиг болчтой юм дөө. Хүүтрэл Монголд байгаа юм шиг болоод тэр Монголоос ирсэн хүмүүс болохоор тэр юм уу хүүтэнд бол дуртай би. Чин талаарсан жаврын дуртай шүү дээ. Тэгээд тийм жавар бас үргэлж тохиолдоод байхгүй болохоор хүүтрэхээр бас гоё л өгдөө. Тэгээд өнөөдөр хүүтэн болохоор зэрэг нуур хөлдөжөөгүй юу очиж харах гээд ирсэн. Тэгээд ер нь бол том өсөн цөм юу гэдүүлээ? Цөм хөвн гэдэг лөө. Өснүүдээс байж байгаа болохоос яг бүтэн хөлдөөгүй. Ер нь бол бүтэн хөлддөггүй баг. Энэ дээд их нуурууд, Хойд Америкийн их нуурууд гэж ярьдаг Great Lakes. Энэ одоо Чикаго гол дээр тавьсан гүүрээр гарч байна. Яг одоо ингээд төв рүүгээ орж ирж байна. За энэ Трамп гэвчтэй Трампын башин Трамп гэдэг бол бас бизнесмен л хүн юм шиг үлээ. Тэгээд 2009 онд л баригдсан цамхаа гэсэн. Чикагод бол өндрөөрөө эхний 5 дул орох баха. За энэ гол дагуу энэ Walker гэдэг гудам. Энд дээд Walker гэдэг гудам чинь одоо дээд доод гэд хоёр параллел зантай. Яг энэний доор газар доогуур бас нэг Walker байдаг. Тэгээд Walker-аар явахаар ч одоо толгой өргөн шүү дээ. Ялангуяа доотлоор нь явж явах юм бол GPS барихгүй. Тэгээд яг аль нөгөө map чинь газрын зураг чинь харуулахдаа дээр нь явж гэнэ доор нь явж гэнэ гэдгийг мэдэхгүй. Бас толгой өргүүлээ шүү дээ. Чикаго гол дээр хамгийн олон сөхөгддөг гүүрнүүд байдаг гэсэн. Тэгээд нөт гол усан тээвэр дээр үдч одоо усан тээвэр бас сөхөгдсөн байх үед бол Чикаго голоор усан тээвэр явдаг байсан. Тийм болохоор ингээд усан онгоц явуулах зорилгоор бүх гүүрнүүд нь дээшээ сөхөгддөг загвараар хийгдсэн юм лээ. Тэгэхээр хамгийн олон сөхөгддөг гүүртэй хот гэсэн юм сонсч байсан санагдаад байна. За энэ баруун талд том байгаа том бор байшин бол Merchandise Mart гэдэг нэг байшин байна. Дээр үед их олон дэлгүүрүүд байсан юм шиг байгаа. Одоо бол офисын байшин зорилгоор хэрэглэгддэг баг. Асар том талбайтай. Дангаараа нэг zip code эзэлдэг байшин да. Яг энэ өөдөөс харж байгаа хөх байшин бол одоо баруун талд байгаа юм. Энэ бол Salesforce гэдэг том компани офис байна. За энэ loop буюу метро, Чикагогийн метро чинь газар доогуурч бий, газар дээгүүрч бий. Газар дээгүүрээ нэг яг баг тойрог шиг хэмжээтэй газар нэг тойрдог. Тэрийн тэгээд loop буюу тойрог гэж хэлээд байдаг. Тэгээд Чикаго хот руу
бүх зүгээс ирсэн трен метронууд тэр тойргоор тойрч аваад буцаа яваад өгдөг. Тэгээ энэ тойрог дотор бол ихэнх бизнесийн байгууллагууд байгаа. Одоо ингээд баруун эргээд хортны зам руу орох гал явж энэ да. Гэрлүүгээ арах гээд. Чикаго хотын төвөөр хэд хэдэн хортны зам хурц ирдэг. 90-р хортны зам, 94-р хортны зам, 55, 57 Lake Shore эднэр гээд. Тэгээд хойноос уршаа, баруунаас төв рүү, зүүн урдаас төв рүү, баруунаас төв рүү, чах урдаас төв рүү гихчлэнгээр. Нуурын иргэдэр гэдэг болохоор нэг талдаа нуур, нөгөө талуудаараа хотын тал дэшээ үргэлжилсэн. Тэгэл хотын төвөөс гараад өндөр байшин байхгүй дээ ер нь бол. За ингээ хурдны зам руу орж ирж байна. Хурдны замын одоо энэ талаас нь буюу одоо зүүн талаас нь зурхоор жоо эвгүй байдаг. Хурдан явж байгаа машинуудыг харж иж орохгүй бол цаадлаас нь оруулах намархан. Хотын төвийн хэдэн орц гарцууд бүгд энэ талаараа ингэж орж гараад байдаг. Орлоо. Одоо нэг express lanes гээд шуурхай шугамуд игнээнүүд гэх юм уу. Хоёр игнэ байгаа. Ер нь бол урдны зам нөөрөө талдаа дөрөв игнэтэй. Хотын төв орчимдөө бол голтныг хоёр байгаа. Энэ хоошоогоо баруун хоошоогоо явдаг чиглэлтэй. Тэр хоёр игнэ нь болохоор зэрэг ачаалаас хамаараа чиглэлээ өөрчилждэг. Одоо өглөөний бүгд хотын төв рүү ажилдаа ирж байгаа үед жишээлбэл хотын төв рүү чиглэлтэй байдаг. Бол орой ажилд харах үед хотоос гарах чиглэл рүүгээ нэгдчихдэг. Гэх жишээ нэ. Одоо энэ ингээд хотоос гардаг чиглэл рүүгээ нэгдсэн байна. Тэгээ одоо зурхаа шугам игнэр үнэ орцонд хоёр тусдаа игнэ байгаа. Тэр ачааллаа зохицуулж байгаа бас нэг хэлбэр юм да. Гэтэл давхан багал гэртээ харин да. Одоо ингээд энэ 7 хоног жоохон хүүтрээл тэгжэл тэгэл хавар болох байлгүй да. Тэнгисгээд дулаарах байх гэж найдаж байна. Эх 7 хоног бол бас дахиад дандаа нэг асхоор орчимтэй. Шөндөө асхоор 20 гээд өдөртөө нэг асах 10 марв ч юм уу. Тиймэрхүү ахаар үлээ. Тэгээ хасхороос дэшээ гараад гүтэрчээр зэрэгл Америкчууд ч сүйд болол extreme gold хит хүүтэн гэдэл ажил сургуулиуд амраал. Манайхан бол тоохгүй дээ тэр зэргийн хүүтнийг бол энд бол сүйд болоод байгаа юм чинь. Нэг хүүтнийг бол дулаан авцаар л даа шүү дээ. Сайхан дулаан авц өмссөн байхад бол 30 сас 30 20 30 бол нэг асуудалтай ч бас ишил дээ. Манай монголчууд ч тэр байтгай хүүтнийг ажирдггүй болсон ч үү дээ.